Нийгэмд бусдын дуу хоолой болж явдаг. Хэвлэл мэдээллийн салбарынхан төдийгүй. Хэвлэлийн баг хурал зохион байгуулагчдын антахгүй сайн мэдтэйг зохиолж сэтгүүлч Энхтүвшин гуайг эспиранто хэлний орчуулагч гэдгээр нь үзэгчд мэдтгэн. Тэрээр шинжлэх ухааны доктор, профессор, философийн шинжлэх ухааны болон хэл соёлын багш төдийгүй. Эспиранто эв нэгдлийн хэл хэмээн тодтогсон баримтат киног хийж үзэгч олондоо талилуулсан нь би. Эспиранто хэл бол дэлхийд хамгийн их тархсан зохиомол хэл. Олон улсын харилцаанд өргөн хэрэглэгдэж байгаа бөгөөд Европын гол хэлнүүд, ялангуяа латин грек хэлний хэлзүүн онцлог үгийн сангийн үндсэндээр тулгуурлаж бүтээгдсэн хэл ажээ. Олон улсын нэлээдгүй олон байгууллага эспиранто хэлийг үйл ажиллагаанда өргөн хэрэглэдэг бөгөөд Монгол улсад эспиранто хэл мэддэг хүн тун цөөн боловч Монголын эспиранто нийгэмлэг 2010 оны 6-р сард Азийн эспиранточчдын 6-р их хурлыг нийслэл Улаанбаатар хотноо амжилттайгаар зохион байгуулж ажээ. Энэхүү хуралд Аз твээр үл барам, Африкаас бусад 4 твийн 200 гаруй эспиранточ хүрэлцэн ирж оролцсон байдаг. Бидний зочин Энхтүвшин гуай 1980 оны ихээр Украин бүсгүй химээх дууг зохиож, Унгар улсын зохиолч Янус Саркозийн хулчгар эр өгүүлгийг эспиранто хэлнээс орчуулж, Япон ардын үлгэр сармагчны сүүл яагаад огтор болсон бэ гэх зэрэг орчуулгын номоо бяцхан уншигчдтай зориулан гаргасан нь би. 1955 оны үед миний аав Адуучин дууг эспиранто хэлнээ орчуулж, авьяаслаг монголчууд шоунд ч мөн оролцож өөрөө энэгүй бүтээлээ дууснаа би. За өнөөдөр үнэхээр сайхан өдөр. 60 жилийн өмнө бол биний бие бол ааваасаа бол энэ Одоогийн Баянзүрх дөөргийн одоо Улаан харангийн тэнд би одоо цэцэрлэгт өмөжж байсан. Тэгээд 6 настайгаас ааваасаа лорсон ааваасаа бол шатуу тоглож сураад өнөөдөр хүртэл одоо шатуу тоглож шатрын спорт хүндэт мастер нэгдүгээр зэрэг шатарчин гэх зэрэг одоо шатрын ертөнцөд одоо 60 жил одоо ингэж одоо хөгжиж явж ирсэн. За одоо дэлхийн хэмжээнд Монголын шатарчид бол 27 байранд бол эрэмлэгдсэн. Энэ одоо оюун ухааны потенциал бол Монгол хүн ямар их өндөр байдгийг бол нэг сайхан гэрч юм аа. Тэгэхээр одоо хүүхд аль болохоор багаас нь бол оюуны спортын шатрыг бол одоо зааж хүүхдүүдтэй багцудтай заа сургаж мөн одоо том болсон ханаачсан одоо шатрын дугуйлан шатрын одоо ном өдрийг л одоо сурхачийн өдрийг одоо үзүүлж одоо бета айцмар бета сурхах шатрын багцудтай шатрын клубүүдтэй ингэж явуулж ингэж хөгжүүлвэл одоо оюун ухааны шатар спортод маш сайн хөгжинө. Өшөө хэрэг хөгжинө. Монголын одоо хүүхд багчууд бол дэлхийн хэмжээний одоо авраг болсон охтууд хүүхдүүд одоо манай бас шатрын спортын мастер болсон цэрин чимэд байгаа бол одоо бас энэ хүүхдийн дэлхийн шатрын аврагыг төрүүлсэндээ маш баяртай одоо манай дэлхийн оюуны хэмжээ ахтай бас л одоо шатрын спортын шинж чанарын доктор болсонтой болсон учраас л одоо байгаад бидэнтэй хамт баярлаж ингэж явж одоо өөрт бидэнтэй шатар тоглож одоо гэртээ шисэн тоглож манай ажилд ирж тоглож ингэж шатраа хөгжүүлж байгаамаа. Тэгэхээр шатар бол өөрөө латин хэлний одоо 8 одоо үсэг 16 үсэг бичсэн байдаг. Латин хэлээр одоо ингэ шатар А Б С П гэдэг дараасаар бол эсфронте хэлээр бол латин хэлээр хэлээр одоо хөгжиж дэлхийн болон Азад бол олон орнд бол шатрын эсфронтчдийн клуб холбоо бол ажилладаг. Төвний нэг нь одоо манай эсфронте хэлний олон улсын академиас бол академиас л одоо бас эсфронте хэлээр шатрын одоо соёл урлаг спортыг хөгжүүлж байгаа юм аа. Тэгээд хойч үдийн хэлбэл шатар тоглохтойчсан бас эсфронте хэлээр одоо ингэж одоо ярьж хөөрж бичиж ингэж одоо сурч хөгжиж болдгоо гэдгийг одоо бас олон жил мэдээл өгөх шин зоригтой.
юм аа. Тэгээ миний бие яха багасаас эцэс тоглоод сураад тэгээ дэнтэй аймгийн коллежид одоос сурт одоо багшилж байгаатай дэнтэй аймгийн авраг дэндэгээр баримт ордог байсан. Дараа нь ихтэй сургуулиуд одоо шатрын дэмжээнд бас дэндэгээр баримт орж ирэн нэг шатрын коллежоор баян зэрэг дөрөнг шатрын коллеж болов одоо манай багшид Монгол усан гавьяад талчад бас жигдэр зөрмөнгөө шав. А бүгэн одоо савгаа тэгээ том том спорт маслыг бий бол бас сайн тоглож сайжирсан. Тэгээд одоо ойрын одоо хоёр саяхан одоо хоёр гурван жилийн өмнөөс бол Монгол хорхотны шатрын холбооноос намайг өнлж шатрын спортын хүндэт мастерүүдийг сайхан цол тэнхийг бол шатар сайд Оюун Баатар гоо одоо юм үнэлтээр ингэж шагнаж өгсөнд нь маш их баярлалаа. Одоо өнөөдөр ингээ 60 жил одоо бас болж байгаа юм аа. Ингээш одоо орон зайгаа эзэсний 60 жил байгаа хугацаанд би одоо өөрөнгө гэсэн одоо манай хамт олон одоо бас эдийн хүндэ зориулж бас өөрийнхөө айд байгаа өрөх гээд ингээ бас өнөөдөр хөрлж ирээд байгаа юм аа. Энхтүвшин гоо улсад 40 хол давсан жил ажиллаж, 1990-ад онд их засаг олон улсын сургуулийн захирал Ним Освартай хамтран Монгол эспиранто хэлний дээд сургуулийг байгуулж сахирлаар нь ажиллаж, 1980 онд эрүүл инх сонноос сэтгүүл зүуд анхны гараагаа эхлүүлж өчээ. Нэгэн түүхийг өгүүлэхэд тэрээр Хинтийн аймгийн Бэрх тосгонд 1965 онд сувилагчаар ажиллаж байж. Тиймдээч 1999 онд сувилагч таныхаа дурсан ирлээ хэмээх дууны шүлгийг бичиж, айт ангинд бичиж сонсогчдын сонорт хүргэсэн байдаг. Монголын анхны эспренточ Хаян Хэрваа хэмээх хүн байжээ. Тэрээр лам хүн байсан бөгөөд 1920 онд Түркид ажиллаж байхдаа энэхүү хэлийг сурсан байна. 1923 онд эх орондоо эргэж ирж энэхүү хэлийг зааж сургах гадаадын зохиолчдын зохиол бүтээлийг монголчлох гэх зэргээр эспренто хэлийг сурталчлах, түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааг явуулж эхэлж байжээ. Бэлгүү номч Бямбийн Эрэнчин, Нэр Дэрдэмтэн Хөдөөгийн Фернлээ, Чойл Усанжуу, Дог Сүрэн, Монгол улсын ардын жүжигчин Дамчаа гэх зэрэг олон эспренто хэлтэй хүмүүс бидний дунд амьдарч байсан түүхтэй. Thank you.
энэ үйл явдал намайг үлсэн явдал би маш хөөртэй байна. Би саяхан соёлын гавья зүтгэлтийн боцоод авсан юм аа энэ академиас. Тэгээ манай дэлхийн оюуны өмчийн академийн тэргүүн доктор профессор академич Энхтүвшин одоо үлсэн явдал би маш хөөртэй байна юм аа. Тэгэхээр Энхтүвшин гуайн талаар би нэг ганц хоёр үг хэлээд хий гэж бодож байна. Тэгэхээр энэ бол ховор хүн. Тану цаадаар энэ бол ховор хүн. Энэ бол яг хөвсөн Монгол улсын аспирант хэлний ганц эрдэмтэд юм. За энэ хүн бол уран зохиол маш их одоо мэддэг өөрийнхөө уран зохиолыг одоо хийдэг ийм одоо чухал хүн. Тэгэхээр энэ хүн бол 6 хэл мэднэ. Жишээлбэл бол өнгөр хэлнээс одоо энэ хулцгаар иргэд одоо энэ өгүүлбэрийг орчуулсан байж тээ. Тийм бай. За тэгээд энэ хүн бол хамгийн гол нь одоо энэ манай Гармаагүй тав үг сайн мэдэн шүү зохиолч гэдэгтэн. Гармаагүй шав. Тийм. Ийм одоо хамт олонд одоо дотор би одоо амьдэрч ажиллаж хамт нэгдэж нийгэмшиж яваа там би маш их баярлалаа юм аа. Ингээ та нар өнөөдөр хүрсэж ирсэн би маш их баярлалаа. За манай энэ хөтөлбөр бол сайхан туулна. Их ч оюуны потенциалтай хүн. Энэ оюуны потенциал нь тэр ардын дуу дуустал их сайхан амжилуулж чаддаг. Ийм одоо хүн байгаа маа гэдгийг би онцлон тэмдэглэж хэлье. За ингээ та нараас амжилт хүсье. Өнөөдрийн үйл ажиллагаандаа сайн сайхан одоо үйл бүтээхийг би чин сэтгэлээс хүсч ярьж байна. Оюун хүчтэй ерөнхийлөгч одоо энх төвшин багшийнхаа 1990 онд үнэн сонинд хэлгдсэн Зами хоф та мөнх гэсэн шүлгийг үншээ. Онцаг идэвч ирэвч онцог таны ганд болсон би энхийн хэл найрамдын ирж эрдэм таны ганд шүтэн би замийн хоб таамуу их Монгол орон минь эрдэм намын их дадай эсвранта хэл ивийн хэл тон энэ дадай нэгэн готорлон замийн хоб таамуу удас улсын дадай урсах зутгалан болсон улас улсын соёл уусах дусал нэмсэн замийн хоб та мөн. Дэлхийн хүн хоёр ажилласан. Хүний ертөнцөд шүтэн баримтлах давхаргүй хүзэр мэт амьдрал дэсрэг дэсрэгийн нэгдэл бий. Өдөр нь шөнөө нүгдэг, өвд нь хавраа нүгдэг, дун нь намраа нүгдэг, дуун нь ирнэ нүгдэг. Дэлхийн хүн хоёр ажилласан. Тэнгэр газар хоёр ажилласан. Дотор нь гадна хаа нүгдэг, доор нь дээрхээ нүгдэг, зовсон жаргалаа нүгдэг, зогсолгүй хөдөлгөөн хүн төрлөктөн оршлоо. Соронзон орон чиглэлээ алгуул амьтай бүхэн мөхөн, сорж амьсгал хагаар бүтэгдүүл амьдрал өөрөн мөхөн өмнөөс хойд төлрөө гэрэв зацардаг өндөр өхтөргүй нар сар бие биендээ уусаж жаргадаг. ертөнцийн сайхан бүхэн хүний эдэс би ер бусын өнгөт өдрүүдэд ишгсэн мөрөн би соронзон талбай эсийн хөвгүүд амьдардаг солир шиг харуул насыг бүтгэж амьдардаг гэрлэн бүхүүд цорвол өвчин өөрөө ирдэг гигээн оюун туурал нухад нэгэн болдог дэлхийн хүн хоёр ижилхэн тэнгэр газар хоёр ажилхан амь бүхдээ дэлхийн алтан заасыг салгавал амандаа сургаалтай дээдс минь чандраан тэнсэл болсон шүү хамчиг сэтгэлдэн чумагдаан хүлдэж та бидний амьдрах нутгийг сэрэл үйл эрт цагийн гасан дагсан түүхэн дээж их цүндэр уулруу тонгоо тэнгэр нэргэн шүү өдөр нь шөнөө нүгдэг өвд нь хавраа нүгдэг зун нь намраа нүгдэг зун нь ирнэ нүгдэг дэлхий хүн хоёр ажилхан тэнгэр газар хоёр ижилхэн. Уур тэрх
Or tariff mini zuchik. Ухаан минь бүрдсэн хянаг тэн самбар дулаан очдог биеийн ич дураараан байдаг гайхамшиг төрсөнцөө. Уур тарих минь хоол зүтэнгийн тэнгэр уралдаж хэн чадахгүй бурхны бдээл босоо биеийн минь тэнцэл дэлхий бодол цэцгүүлсэн миний мэдми. Уур тарих минь тэр бум мэдрэлээстэй тэнгэр газрыг холбох төвтэй зүрхэн дэрдэг баяр хөөртэй Түүхэн дарамгүй хавцал гонгтай уур тарихын ухамсараас ухамсар солилцоход ухаанаас ухаан шүргэлцэх оч харах сонсох үнэлтгч юм хаач хүрэх хорхон мэдрэмж нарыг дэлхий тойрон эргэдэг шиг надад ирэх дуу чимээг хэн сонсох вэ нандин нууцхан надгүйгээр чамгүйгээр яаж бүтэх вэ энэ хэн биеийг тань авч яваа Эртнэс митуур тарихан энтэв ховжигнаас хол байлаг олон мэрэгдийн ухааны хүндэл оргилох хүсэл гал алсгийн сан сууд босол сүйдэгдэг санаа муудна сэрэмжил сурсан зангаар архингүй хордуул хайр халамжиг ханшиг хүсдэг халам биеэртэн эрчим тараадаг компьютер митуур тарихан гондоотхол бод зүрхтэн сүйдэн шүү хүмүүсээ Утас тогдож ахтын цагаан буувар өөр бүхэндлаар ханаан буухуул унтах нойрон бүтэн авч өөр тарихан төрж гэсэн амраа хүмүүсээ. Шунгай их орондоо эспранто хэл түүний хүмүүлэг үзэл санааг түгээн дэлгэрүүлж дэлхийн дахны хүн ардын харилцан ойлголт зөв найрамдал нөхөрлөл эв нэгдлийн үзэл санаа энх хамглан байдлыг бэхжүүлэхэд эспранто хэл эспранто хөдөлгөөний гүйцэтгэх үүрэг оролцоо аж холбоотыг өргөжүүлэх үүсэд өөрийн хувь нэмрээ оруулах эспранто хэлний сургалт судлал орчуулгыг хөгжүүлэх эспранто бүтээл төрөвлөгийг хөхүүлэн дэмжих сурталчлах дотоод гадаадын эспрантоочд эспранто байгуул уудын хоорондох харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх эспранто их хурл чуулгуулзалт үзэсгэлэн яармаг тэмцээ наадамд тогтмол оролцох зохион байгуулах соёл боловсрал шинжилгээ ухаан технологи ангаах ухаан эдийн засаг бизнес аялал жуулчлалын зэрэг төрөл бүрийн салбарын хамтын ажиллагаанд эспранто хэлийг ашиглах хэрэглээг нэмэгдүүлэхэд тус түгэн үзүүлэх гих зэрэг өөрийн чадах чинээгээрээ хувь нэмрээ оруулахаар ийхүү өнөөдрийг хүртэл хичээн ажилсаар байна.